Дээслэл 5 гаригийн өглөө 6 цагаас ирэх 2021 оны 1-р сарын 6-ны өглөөний 6 цаг хүртэл 14 хоногийн хугацаанд гамшаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлсэн байдлаар шилжүүлэх шийдвэр гаргалаа. Энэ хугацаанд зөвшөөрөгдсөн 15 салбарын үйл ажиллагаа хэвийн үргэлжлэн, түүнчлэн хүнсний дэлгүүр, хүнсний хангамжийн байгууллагууд хэвийн ажиллах шийдвэр гаргалаа. Хатуу хуулиар 36 цагийн дараа эхлүүлж байгаа нь иргэдэд хүнсний хэрэгцээг хангах зайлшгүй шаардлагаар нийслэл рүү орох иргэдэд боломж олгож байгаа юм а. Голомтын бүс нутгаас өөр аймаг сумын иргэд нийслэл рүү нэвтрэхэд 23-ны өглөөний 6 цаг хүртэл нээлттэй. Харин нийслэлээс гарахад зөвхөн хүнс тээвэр, буйны ажил, эрүүл мэндийн шалтгаантай иргэдээс бусад хүнийг зорчлохгүй болох нэ. Нийт одоо ард иргэдэг сэнсрас гаргаж байгаа амаргүй энэ одоо шийдвэр гаргаж байгаа ч гэсэн энэ өнөөгийн нөхцөл байдлыг үнэлж гаргаж байгаа шийдвэрээ гэж ойлгож хүлээж авахыг бас хүсье. Улаанбаатар хотод халдвар голомтлон гарч байгаа учраас бид бүхэн гарах хөдөлгөөн дээр бол маш хатуу хяналтыг чангатгах заяа. За орох хөдөлгөөн бол 23-ны 6 цаг хүртэл бол халдваргүй бүсээс орох хөдөлгөөн бол хуучнаараа асуумж аваа бөглөөд хаяг адресаа зөв өгөөд QR код юугаа уншуулад ингээ гот руу орох хөдөлгөөн бол явж байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй баха. Энэ хугацаанд бас ард иргэд тодорхой хэмжээний одоо бас хүнс нөөцлөх янз янзын асуудлууд байдгаа. Гэтэ би ард иргэдийнхээ бас нийтээр ингээл одоо энэ тэнд очирлоод оорлоод дэглэм алдчихгүй гэж ойлгож байгаа. 14 оны хугацаанд халдварын голомт ойрын хавтлуудыг бүрэн тогтоож хумих боломжтой гэдгийг салбарын сайд хэллээ. Өрх бүрийн нэг гишүүнээс шинжилгээ авах нь оновчтой шийдэл биш учраас эрсдлийн үнэлгээ хийж хавтлуудыг тогтоох нь илүү үр дүнтэй гэж салбарын сайд үзэж байна. Эмнэлэгт хэвтэхдээ PCR-ын шинжилгээ өгчсэн хүн эмнэлэгт орж хэвтээд ингээд нэлээд хугацаа өнгөрсний дараагаар PCR-ын шинжилгээнд коронавирусын халдвар илэрснээс үүсэж эмнэлэгт коронавирусын халдвар авсан хүний тоо эрс нэмэгцээ. Бид нэр ерөнхий анх үүсчихсэн халдварын голомтуудыг бол хумсан. Одоо бид бүхэн шинээр үүсэн энэ голомтыг хумах. Энийг Улаанбаатараас гадагшаа бас бусад аймагуудад тараачихгүй баг. Улаанбаатарын хэмжээнд нийтийн хамарсан дархлал болохгүй тулд авах ёстой арга хэмжээнүүдээ авж байгаа гэж ингэж ойлгож болноо. Улсын хэмжээнд хүнсний нөөц хангалттай, нөөцийн хомсдолд орохгүй, гурил будаа, мах төмс, хүнсний ногооны нөөц 30-300 хоногийн нөөц байна. Харин нарийн ногоо өндөгний эрэлт их байна. Дотоодын аж ахуй нэгж өдөрт 500-550 мянган ширхэг өндөг үйлдвэрлэж, хүчин чадлаар ажиллаж байгаа мэдээллийг өглөө. Үүнээс гадна Орос улсын улсаас 4 вагон өндөг импортоор орж ирэх учраас хөл хорионы үед тасалдал гарахгүй гэдгийг хэлж байна. Өмнө тиирээр тээвэрлдэг байсан. За тэгээд энэ онцгой үйлсэнд холбоотойгоор Алтан булгын бонд ажиллахгүй болсон. За ингээд бид нар тээвэр зохицуултын төмөр зам руу шилжүүлээд одоо өнөөдрийн байдлаар ихэд одоо Улаанбаатар хотод 4 вагон өндөг ууж байна. За одоо мөн одоо мэдүүлэг хийгээд нааш хөдөлж байгаа 8 вагон гэд бид нар аль болох энэ өндөгний тал дээр бол хангамжийг хэвэн байлгах гэж үзэж байна. Гэхдээ одоо бас нэг иргэдтэй хэлэхэд хөл өрөө тогтоолоо гэд хүнсний дэлгүүрүүд маань хий ажиллагаар ажиллана. Тэгэхээр та бүхэн маань яг өмнөшгөө одоо ооч дараал үсгүүгээр гэрийн хамгийн ойролцоо дэлгүүрүүдээс энэ хүнсний хангамжаа татаад авах одоо боломж нь байгаа. Ингээ хангамжийн үед бол одоо та бүдгийг бас санаа зовлтгүй гэдгийг хэлэхээр байна. Зөвшөөрөгдсөн 13 салбар дээр хүүхэд хамгааллын салбар ажиллана. Тэдэнд хамаарах автомашинууд тусгай QR зөвшөөрлөөр зорчих юм а. Нийслэлд өдөрт 900 гаруй том аварын автобус, 800 гаруй зөвшөөрөлтөй такси үйлчилгээ иргэдэд хүрнэ. Зөвшөөрөгдсөн чиглэл бол нийтдээ бид нэг 40 мянган орчим, 40-50 мянган орчим иргэнд нийтийн тээврээр үйлчлэх хүчин чадал бий. Энэ хүрээндээ бол бид автобусанда нэг автобусанд 12-15 иргэнийг тээвэрлээд ингээд ямар нэгэн байдлаар горим зөрчихгүйгээр тээвэрлэх боломжтой. За үүнээс хитэрчвэл асуудал үүсэж байгаа. Тэгэхээр иргэд маань арилгах засгийн газраас гаргасан гэртээ байх гэсэн энэ одоо шийдвэрийг хүндэтгэж ингэж хэвшүүлж ажиллахыг уриалж байна. COVID-19 эсрэг вакциныг 1-р улирлалтад багтааж оруулж ирнэ. Хүн амын эхний ээлжийг ирэх 3-р сараас эхлэн вакцинжуулна. Вакцин үйлдвэрлэгч Япон, Америк, Урд болон Хойд хөршүүтэй яриа хэлцэл хийж байгааг шадар сайд өнөөдрийн мэдээллийн үеэр онцоллоо. Засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу уйлдсан Улаанбаатар төхөөгийн тусгай нийслэлгээр өнөөдөр 156